Those stats back up what we've been watching. Oh, they're going to get him building stats. Italian out of team. Oh, pista. Cristiano Ronaldo, the Russian George Lemon, some of the other negatoric. Some negatoric, the other negatoric. Satan get on a Cristiano Ronaldo, who get over the husband of Ruhan, Sarah to Serum. Paul Top, the Catrix to my dad. Arsigua, okay, good. I had Haita. Одоо эндээс нэмсэн байна. Тэр пант руу явсан. Маа тагсан цохилт. Хаадч үстэгийн гарнаас хагаад нүүрний шугамар бомба гарснаар булангийн цохилт. Ювентус клуб тэрж байгаа юм байна. Талбайн төв рүү Кристиано Роналдо бомбоо туугаад орсон. Бийтэй дунагчууд 16-гийн гаднаас хаалттай цохилтыг үүсгэхээр Кристиано Роналдо өөрийн байран дээр ирээ цогслоо. Мага шасан хаалгачтай шууд очихдоо бантин бакас бар заавали. За хойшоо бөмбөгийг дамжуулаад мэдээж араас нь шаяа гэж бодсон бодлоо. Э гөлгний хөхийн дамжуултыг бурхан тэнгэр минь хөдөмгөн бурхан тэнгэр гэж байдаг юм бол энэ гөлгт нүд юм уу тархаар лаач. Бөмбөгийг авсан л бол шууд хажуугийн шугам юм уу нүүрний шугамар гаргацгааж байна. За энд хаалгачд хамгийн их зовлон үзэж байна да. Фенербахчигийн хаалгач болж төрөхөөс арафрикт хүүхэд болж төрөө чэ гэж. Фенербахч шалгарчж байна. Иш үсэггүй шалгарчж байна. За Манчестер Юнайтедийн эсрэг Челси Английн дерби. За Лукаку бомбгийг булааж аваад талбайн төв рүү өөрөө туугаад гүгэд орлоо. Лукакугийн хурдыг гүйцэтгэж байна уу байсангүй. Босоо шанд ойлгол. Хийж чугарч байна. Зүгээр. Энэ бол хэн нэг нэг найрах гэж оролдохгүйгээр зүгээр гэрте хараад ихнэр зүгээр шургуулж байгаа юм шиг амархан. За чийлвэл бөмбөгийн тугаа зүүн зүгээр пенстаны вандаш гэж араас нь алдаа гаргачлаа. За бөмбөгийг лашаа яд. Хүүрэ! Талбайн дөв рүү ганцаараа хуртыгээд орохор шийдсэн хөндлөн дамжуул тайх уу хайхгүй юу зүгээр өөрөө яваад орох уу пистоны вандаш гэж бийтүүлээд маа цохилт орсон гурвтыг Лукаку дабл хийлээ. За мөргөлт орж ирсэн хаалган дайгуур шаачглаа. Гэхдээ маш өөр хөндлөрсөн прэдгийг мянган хуваасд нэг гэж байдаг бол тийм зайтайгаар зөрлөө. Пулисич бомбыг тууд өөрөө цогсон. Яна бурхам энэ талбайн баруун хаалганы баруун ирийн булангаар өөрөө зөвсрээд орчихлоо шүү дээ. Энэ бомбог чинь хий үзэгдэл шиг давхдаг бомбог байна. Хаалгач чинь юу ч харж чадсангүй. Манчестер Юнайтедийн хаалгач ажлаа хаяа ямар санагдчихаг болов гэж миний хувьд бодчихлоо.